өөрийн хүч хөдөлмөр цаг цагаар зарцуулсан байж бүтээсэн Монголын нууц төвчөө түгээмэл их өнөөдөр Монголын нэг өдөр нэвтрүүлэг юм дамжуулан зураач батцингэл үндэсний номын сангийн хамт олонд мөн 21 аймгийнхаа номын сангуудад нэг нэг шиг номын ингээ хандвалж бэлгэлэхээр болсон юм аа. Үндэсний номын сангийн дэд захирал хатагтай Бямсүрэн мөн ном бүрдүүлэх боловсруулах солилцох хилцээний дарга хатагтай цог гэр таныг бас тайзнаа. Урьж байна. За ингээд баярлалаа. Үндэсний номын сан болон 21 аймгийн номын сангуудын сан хөмбөрийг одоо нэгэн сайхан шинэ номоор баяжиж байгаад баяртай байна. Таны олон одоо та бүхний хандвалсан ном нь одоо олон мянган уншигчдын оюуны хэрэгцээг хангахаас гадна Монгол улсын хэвлэлийн бүтээгдэхүүний үндэсний сан хөмбөргийн архивын сан хөмбөргийг одоо бүрдүүлж ийдэг ийм одоо давхар бас онцлогтой юм аа. Тэгээд ингээд зураач Батсингэлтэй одоо уран бүтээлийн амжилт төсхийн ялдамт таны энэ бүтээл одоо манай уншигч 21 аймгийн одоо уншигч Монгол улсын үндэсг болон бүрийн уншигчдын одоо ширээний ном болно гэдэгт одоо итгэлтэй байна. Нийт номын санчдынхаа өмнөөс баяр хүргээд манайх энэ батламжийг олгодгийн Монгол улсын оюуны соёлын үндэсний сан хөмөргийг одоо баяжуулж Монголын нууц төвчөө түгээмэл эхийг одоо хандуулсан танд одоо талархаж байна. За.